газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар хүүхдийн оролцооны байгууллагуудын үндэсний зөвлөгөөнийг 2018 оны 6 дугаар сарын 16-наас 19-ний өдрүүдэд олон улсын хүүхдийн найрамдал цогцлборт зохион байгуулах гэж байна. Зөвлөгөөнд хүүхдийн өөрийн удирдлагын байгууллагуудын төлөөлөл 21 аймаг 9 дүүргийн 600 хүүхэд мөн үүрэг хүлээгчид оролцох юм. Ерөнхий зохион байгуулагч Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, олон улсын хүүхдийн найрамдал цогцлбор. Хүүхдийн оролцооны байгууллагуудын үндэсний зөвлөгөө 2018 олон улсын хүүхдийн найрамдал цогцлборт уулзцгаая.